хэмжээгээр түүснээс олж цүлжилт нэмэгдэж экологид сүргээр нөлөөлөх болсон. Эмээс 2018 оны 1-р сарын 1-ээс эхлэн энэ ургамлыг Монгол улсын хилээр экспортлохыг хориглоод байна. Их хэмжээгээр худалдаа авсан аж ахуйн нэгжүүдэд төвлөрсөн ургамлыг яах вэ гэдэг асуудал үүсэж байна. За салбарын сайдаас нь энэ талаар тодруулга авлаа. Газрын судас гээгддэг дэрвэр жирг рүү нь газрын чийгэг барьдаг үндсийг нь түүснээр дахин төлжөдөггүй хөрс зэрэгжин доройтож цөлжилтөд нөлөөлдөг байна. Уг нь байгаль орчны сайдын тушаалаар 2016 оны 1 сарын 1-ээс 2021 оны 1-р сарын 1 хүртэл 5 жилийн хугацаанд дэрвэр жирг рүү түүж бэлтгэх экспортлохыг хориглосон. Харин байгаль орчлын аялал жуулчлалын дараагийн сайдын үед уг тушаалыг хүчингүй болгож дэрвэр жирг рүү төв сэлэнг дорнод хинтэн аймагаас түүх зөвшөөрлийг олгосон байдаг. За ингээд 2017 онд байгаль орчны аялал жуулчлалын амнаас 150 тонн дэрвэр жирг рүү ургамал түүж бэлтгэх зөвшөөрлийг олгожээ. Харин 2018 оны 1-р сарын 1-ээс буцаагаад экспортлохыг хориглоод байгаа юм а. За тэгвэл өнгөрсөн баасан гарагт ээлжид бусаар хуралдсан засгийн газрын хуралдаанд дээрх аж ахуй нэгж байгууллагуудын экспортын зөвшөөрөл олох асуудлыг танилцуулж хэрхэг талаар чиглэл авсны дагуу яамнас зөвхөн 2017 онд түүж бэлтгэх зөвшөөрөл авсан аж ахуй нэгжүүдэд дэрвэр жирг рүү ургамлыг экспортлох зөвшөөрөл олохоор ажиллаж эхэлсэн байна. Тухайн аж ахуй нэгжүүдийн авсан зөвшөөрөл үйл ажиллагаатай холбогдуулаад энэ нөхцөл байдалтай холбоотойгоор энэ нэг гүндэрлэг цааштай шийдэе гэдэг талаар бол байгаль орчны яам одоо тухайсан тусгай нөхцөл байдлаар энэ аж ахуй нэгжүүдтэй харилцаа ойлголцсон ёо. Энэ асуудлаа орч засгийн газртаа танилцуулсан. Одоо тухайн аж ахуй нэгжүүдтэй уулзсны дараа яам бол шийдэ гаргана. Гэхдээ энэ бол цаашдаа дэргэр жирг рүү экспортлох гэсэн үг биш. Өмнө нь нэгэн зөвшөөрөл аваад түүсэн аж ахуй нэгжүүд дээр цугласныг нь хилээр гаргаж цаашдаа 2018 оны 1-р сарын 1-ээс хойш хилээр гаргахыг хориглосон шийдвэр хിവэр юм а. Дэргэр жирг рүү эцсийн бүтээгдэхүүн болон судалгаа шинжилгээний зорилтоос бусад тохиолдолд хилээр гаргахыг хориглосон байна.